тоор гэдний гал мэтэн жил гарч байгаа энэ сайхан бэлэгт сайн өдрийн мэндийг Монголын хамтдаа болон ард түмэнд мэдчилэн хүргэж байна. Тэгэхээр жилийн өнгийг тухайчид хаврын өөр өрсөн өдрийн одоо махвыг тооцоолон гаргадаг юм нэг уламжлал байгаа. Тэгэхээр энэ салдан дагтал буюу бүхэл зураг гэсэн юм нэг том ягаар гардаг нэг сүхтэн болон бас мэдэж байгаа. Тэгэхээр энэ жилийн ерөнхий жилийн тэр өхрийн байцыг харахад бол улаан өнгө ерөнхийдөө давмгайлсан цагаан бас байгаа. Ингээд улаан өнгө нь ямар бүхэл зурагтай шинж гараад байгаа гэхээр зэрэг гал махбод нь бол одоо бас жаахан илүү талтай. Гал мах илүү талтай байна гэдэг нь бол ер нь хорвороо баг өмс нөгөө бас одоо тийм гам болохын одоо шинжийг бас агуулахаар байна. Бас биеийнх нь өнгө цагаан байгаа нь бол одоо тэр хорвороо гинтийн өндөр засархын бас нөгөөртөө харагдчихээн. Ер нь бол бичэн жил одоо ямар байх вэ гэдэг бол Монголын одоо нийт ард түмний бие хэл сэтгэлийн үйлээс л шалтгаалдаг гэдэл дээ. Бид нар одоо эвтэй найрамдалтай энэ бүтэн үнэн зовлонгүй хамтраад одоо бүтээх юм бол энэ ганцхан одоо жилээс бол шалтгааллах нь бол бага байх юм аа. Тэгэхээр зэрэг нь монголчууд уламжилт их баяраан одоо сайхан тэмдэглэж ахстай эдэс өвдөөсийнхаа одоо сургаалыг үлгээж авч уламжилт одоо Монгол зам занслаа хэрхэмлээд хамтаараа одоо сайхан ото санаагаа тэгшлэх юм болоод энэ мичин жилээ сайхан юм бол байхгүй маа. Тэгэхээр зэрэг жилийн уламжилт монголчууд чинь сар чинийхаа нэгээс эхлээл бэлгэдэлтэй байгаа шүү. Тэгэхээр зэрэг одоо бүтүүндээ болвол сэтэл хамаа хурддаг үтэй удаага застаг. Тэгээ шинийхаа нэгний өглөө нар гарахад цагаа чанчхад гэрийн эцэн одоо уян дээрээс юм уу тусгаалсан гарддаг. Тэгээс одоо тэгээ гаваад тэгээ тэндээ даа буян гишгийнхаа зүг рүү цог юмрахаан зүг рүү гарч буян гишгийнхаа одоо зүгөө сэтгэг энэ уламжлал бол тавтагдаад явж байгаа. Ер нь Монголын сүм хийдүүд бол бүтүүнийхээ хурлыг хурцгаад нэгнээсээ эхлээд их ширүүлийн 15 хоног тасралтгүй ном буйна үлдэн аль хийдүүд тэгээд зэрэг энд одоо бас хурл даган байсах өөрийнхөө одоо жилийнхаа төрөв зурлагыг харж асууж тэр жилийнхаа заслыг хийх нь бол бидний бас тустай гэж хэлэхээр байна. Жилийн гэдэг бол ганцхан нэгнээсээ шалтгаалдгүй учиртай шүү дээ. Жил бүгд өөрийн гэсэн оноос өнжид нэртэй байна. Энэ жил бол муунд үлдсэн юм гал бичэн жил гарч байгаа. Энэ нь бол 60 жилдээ нэг тохиолдол ийм үйл явдал шүү дээ. Тэгэхээр зэрэг бидний одоо ямар байх бол бидний өөрсдөөс нь хамаарах ажил. Тэгэхээр зэрэг ийм жил гарах гэж байгаа гэж айхгүйгээр өөрийнхөө одоо тэр нэг онцлог байгаа. Ягаад гэвэл бичэн жилийн өвөл одоо 4 сартай. Тэгэхээр хавар хоёр хичээл бол 2 сарын 27 цагаан сар болно. Тэгэхээр зэрэг бид энэ урт өвлийг бас бэлтгэлтэй өөрийнхөө ажил төрөл болох юм даа бас анхаарал хэн хүнгээ ажиллах юм жил болно даа. Тэгэл одоо энэ жилийн ажлыг эхэлж байгаагийн хувьд бол тэгээд та бүдээс одоо урт удаа насалж эрүүлэнхүү байж сансан хэрэг одоо номын хичлэн бүтхийн одоо үлдээтэй эрүүлэг өргөн бүшүүлж байгаа.